Зарим хүнд үзэгчтэй монголчуудаа Монгол эх орныг танилцуулах зорилготой Монголын хамгийн үзэгчтэй сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Төв аймгийн Сүмбэр сумаас бэлтгэн хүргэж байгаа. Сүмбэр сумынхаа соёлын төвийн үйл ажиллагаатай танилцахаар хүрэлцэн ирсэн байна. Тус соёлын төвийн эрхлэгч шинэ бэлэгтэй уулзж байна. Танд өдрийн мэнд төргий. Танаа соёлын төв хэдэн онд байгуулагдсан үйл ажиллагаа хэрхэн яаж явуулж байгаа талаар танилцуулна уу? За баярлалаа. Сүмбэр сумын соёлын төв эрхлэгч шинэ нөлөө байна. Та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргэе. За манай сумын соёлын төв нь 1976 онд анх Сум сангийн аж ахуй гэж байгуулагдаад Улаанболон нэртэйгээр анх байгуулагдчихсэн. Хөгжмийн багш нь одоо Болдбаатар гэж. За Болдбаатар гэж сайхан урлагийн авьяастан тэргүүтээ хамт олон авч явж исэн. Түүнээс хойш болохоор 1987 онд манай соёлын төвийн барилга шинээр баригдсан. Одоо Монгол улсад 2 баригдсан барилгын нэг нь манай соёлын төвийн барилга байгаа. Яг стандартын сумын соёлын төвийн үйл ажиллагаа явуулахад тохиромжтойгоор баригдсан барилга байгаа. Урлаг заалтай, спорт заалтай, хөгжмийн бэлтгэлийн өрөөтэй, жижиг депутатын танхимтай, номын сангийн уншлагын танхимтай, бид бүхэн өөрсдөө бас орон нутгийн судлах танхимаа тохижуулж олон нийтийнхээ үйл ажиллагааг зохион байгуулж ирсэн. За манай соёлын төв нь болохоор жилдээ 60-аас 80 үйл ажиллагааг давхарцсан тоогоор зохион байгуулдаг. 8,000-аас 9,000 хүнд үйлчилдэг. За манай соёлын төв нь 5 оронтойгоор ажилладаг. За хөгжмийн багш маань болохоор үндэсний хөгжмийн дугуйлан, бүжгийн дугуйлан, дууны дугуйлан гэсэн төрлөөр дугуйлан хичээллүүлдэг. Манай дугуйлангийн хүүхдүүд маань аймагт зохион байгуулагддаг хүүхдийн урлагийн яргуу наадамд бүжгийн төрлөөр 2 дугаар байр, 2019 онд болохоор хөгжмийн төрлөөр 1-р байр тус эзэлсэн амжилт гаргаж яваа. Одоо манай хөгжмийн багшийн 3 дахь үеийн шавнар явж байгаа. Манайхаас түрэн гарсан алдартан олонд хүрсэн дуучид гэх юм бол дуучин соёлын тэргүүний ажилтан Бацаахны Буян жаргал, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Баавдоржи, Мөнгөн чимэг, Зээгт наамлж, Цэрэн долгоргой, Бат ундрал ихч маань байна, Уран цэцэг ихч маань байна. Соёлын тэргүүний ажилтангууд манай соёлын төвөөс төрсэн байдгийг. Ардын авьяастан ихтэй. За манай номын сан маань болохоор 2000 гаруй номтой. Жилдээ 1000 гаруй хүнд үйлчилдэг. Өөрийн гэсэн 10 хүний суудалтай номын уншлагын танхимтай. Уншлагын танхимаараа ажилтдаг. Зөөврийнхөө хөдөөгөр үйлчлэгээ, зөөврийн номын сан, утсаар мессежээр захиалга авч ном хүргэх зэрэг олон төрлийн ажлуудыг иргэдтэй хүргэж ирсэн байгаа. За манай орон нутгийн судлах танхимын ажилтан маань бүжгийн багш хавсарч идэг юм байгаа. Орон нутгийн судлах танхимаа болохоор 2011 онд байгуулсан байгаа. 2011 онд жижигхэн өрөөнд байжгаад 13 онд бид нэр том өрөөнд болгосон. Энэ орон нутгийн судлах танхимд маань болохоор сум сангийн аж ахуйг үүсгэн байгуулсан хүмүүс анх суманд байгуулагдчихсэн аж ахуй нэгжүүд маань өөрсдийнх нь намтар түүхийг байршуулж зураг хүрхтэн байршуулсан байдаг юм аа. За манай соёлын төвийн дэргэд бол олон нийтийн үйлчлэгээр шагаан харваагаар залуучууд маань түлхүү хичээлж байгаа. Шагаан харваа болохоор их сайхан хүмүүсийг хүмүүжүүлдэг гэж би ойлгож байгаа. Суулгаж сургаж байна. Их сайхан хүлээцтэй болгож байна. Ийм спортыг манай сумынхан түлхүү хичээлж байгаа. Мөн спорт заалтай учир саксуулуулын секс дугуулангууд явагддаг. За сүүлийн үед манай сумын иргэд маань залуучууд гэлтгүү бас эдэр насны хүмүүс ер нь нийт иргэд маань волейбол спортоор түлхүү хичээлж байгаа. Түүгээрээ ч бас амжилт гаргаж байгаа. Соёлын төвийн маань одоо ерөөхдөө 1987 онд одоо тийм ээ сайхан барилгын зэргүүд бас энэхүү сайхан том бүтээн байгуулалт хийсэн байна шүү дээ. Энэ бол одоо нийгэм солигдохын өмнө хийгдсэн нэлээд сайхан том бүтээн байгуулалтын ажил. Тэр болгон одоо сумын соёлын төвд байгаад идэх юм байгууламжууд. Энэ утгаараа одоо бас ашиглалтын чанар ямар хуу байна. За мөн одоо хөгжим хэрэгсэл тийм ээ апартур бас ямар хуу байдаг талаар танилцуулаач. За манай соёлын төв маань 5 оронтойгоор ажилладаг. Тэгээд жил болгон тавал одоо энэ том соёлын төвийнхөө засварыг өөрсдөө хийдэг байгаа. Улсаас өгдөг төсөвтэй тааруулаад бид нар урсгал засвараа хийж өөрсдөө хийж явсаар ирсэн. Ашиглалт бол бүрэн гүйцэд ашиглаж байгаа. Хөгжим техник хэрэгслийн хангалт бол маш сайн.
бид нар үндэсний хөгжим бол ер нь маш сайн хангагдсан байгаа. 15 морин хууртай, 3 яочнтай, 3 ятгахтай, 2 шанцтай, 1 хуучиртай, том их хууртай ер нь бол их сайн хангагдсан байгаа. Дугуулангийн хүүхдүүд маань бас нэлээд сайн хөгждөг. Мэргэжлийн хөгжмийн багштай, намын санч мэргэжлийн, тэг бүжгийн багшаагаа одоо мэргэжлийн болох талаас нь арга хэмжээ авч бас ажиллаж байгаа. За баярлалаа. Хэсэг хугацаанд соёлын төвийнхаа үйл ажиллагааны талаар сайхан танилцуулсанд. Манай нэвтрүүлгийн бас нэг сайхан хэсэг байгаа. Уулзсан танилцсан хүмүүстэй сайхан боломж олгодог. Энэ завшааныг ашиглан цэнхэр дэлгэцээр 21 аймаг 330 сумын суугаа. За оюутан ахуй цагийн найзууд, ах トゥ төрөл төрөсөд нутгийн зоолондоо энэ сайхан нэвтрүүлэг гарах өдрийн чин сэтгэлийн мэдлэгийг төвшүүлнэ үү да. За баярлалаа. За өнөөдөр ингээд цэнхэр дэлгэцээ үзэн суугаа. Сүмбэр сумынхаа нийт ардын авьяастан дугуулангийн сурагчдын маань эцэг эхчүүд бид бүхнийг дэмжиж хамтарч ажилладаг эцэг эхчүүд та бүхэндээ ардын авьяастангуудаа бүгдээртэнд нь баярлсан талархснаа илэрхийлж байна. За сайн байна. Намайг ихэрийн болцох нэг би тус сумынхаа соёлын төвийн орон нутгийн судлалын судлах техникийн ажилтан юм аа. Тэгээд үнцгээ хэлцээ. За Төв аймгийн Сүмбэр сум маань 1977 оны 3 сарын 16-нд хар иргэний тацаг нэртэйгээр анх байгуулагдсанаас хойш 42 жилийн өмнө үзсэн байна. За манай сум маань 2000 гаруй иргэдтэй, 2 багтай хоёр багтай Сүмбэр 1-р баг, Жавхланд 2-р багсан 2 багтай гэдэг юм аа. За Сүмбэр сумын анхны дараагаар болохоор Норжин гэдэг хүн байсан. Одоо тэндээ хоёрт нь болохоор Даштиндүү, гуравт нь Амар зэрэг, дараа нь засаг дарга нэртэйгээр болсон анхны засаг дарга маань болохоор Гамбат гэдэг хүн байдаг. Түүний дараа Гунгаа, Чанцсан, Туяа, Зогт сайхан, Бэлэг сайхан, хамгийн сүүлд маань Мөнх төвшин гэдэг тех зэрэг засаг даргуудтай байгаамаа. За энэ болохоор Эрдэнэ төрөс турлын засаг даргын тамирын газрын ажилчид. Энэ болохоор сум сангийн аж ахуйн ажилчдын клуб. Одоо манай соёлын төв манай ажилчдын клуб нэрээр анх байгуулагдсан байгаамаа. За ийшээ ингээд манай Сүмбэр сумаас төрөн гарсан алдар гавьяатнууд маань хөрөг зураг байна. Хөдөлмөрийн баатар цагаан шүрт гэж манай сум орнд газар тариалан хэлжсэн юм хүн байгаамаа. Гавьяат эдийн засагч Норжин, гавьяат эдийн засагт Даштиндүү, улсын авар комбайн цэгмэд анх дугаар 1992 оны анх дугаар шинэ үндсэн хуулийг баталсан Амар жаргал бай, Даваа жаргал гэдэг аймгийн аваргууд байна. За ажилтны клуб гэж байгаамаа. Ажилтны клуб маань болохоор ерөнхийдөө анх соёлын төв маань 8 оны бүрэлдэхүүнтэй байсан байна. Тэгээд түүний дараа нэг ажилтнууд номын санч, кино механик зурагч, үеийн госол дуучин, адуучин гэх зэрэг иймэрхүү түүхэн зургийг харуулсан юм зургууд байгаамаа. Тэгээд холбооны салбар, тооцооны төв анхны хувийн эрхлийг байгууллагууд болох нэг дэлгүүр, фото зурагчин, сан туяа, ариун жаргал гэх зэрэг. За Сүмбэр сум маань газар тариалангаараа Монгол улстай бол нэлийн дэв байр суурийг эзэлдэг. Үлзий компани баялаг өрөөж Сүмбэр гэх зэрэг компаниуд бол үйл ажиллагаагаа явуулдаг. Өшөө бас компаниуд байгаа. За энэ доор байгаа зургууд нь юм бол за манай Төв аймгийн Сүмбэр сумын аймаг сумын алдар туяач нарын маань зураг байгаа. Аймгийн алдар туяач Товгийн пүрэг жал, Норов сүрэн, аймгийн алдар туяач Гам пүрэг, Мөнх эрдэнэ, Инх төргөх тэргүүтэй аймгийн алдар туяач тэгээд доошоо сумын залуу уяач нар маань хүртэл байгаа. За. За энэ шиг болохоор манай Төв аймгийн Сүмбэр төрөг гарсан алдарт гавьяатнуудын маань хөрөг юмнөхөө музейд маань байрлсан байгаамаа. Саяхан 2 жилийн өмнө Монгол Улсын гавьяат механик жуулагч цолоор Ингрэм хэлсэн Доржин Батаа гэдэг хүн маань ийм ээ. Одоо ламцсан байдаг. Монгол Улсын хөдөлмөрийн баатар цагаан шүрт анх тур үндсэн хуулийг бүтэлсэн 92 оны хуулийг бүтэлсэн Амар жаргал бай. Авраг тариаланч цэгмэд улсын авраг тариаланч шонхоо
улсын аварга, Ногоочин, Ламжав, тэгээ улсын аварга, Камбайч, Гомбын Гамбат, Сувдаг гэх зэрэг улсын аваргуудтай байна. Энэхүү зураг болохоор Төв аймгийн Октябрь сангийн аж ахуйн гүр азар ахлаа шүү дээ. 1982 оны Төмсний ургацын аварга. Иймэрхүү хамт олон байна. За иймэрхүү байх шүү дээ, тийм үү? Тэгээ манай Сумаас бас түрэн гарсан алдар гавьяатууд бол байгаа. Монгол Улсын начин Ганжад, Монгол Улсын соёлын төвийн ажилтан Буян Жагал гэх зэрэг ахаа алдар гавьяатнуудын үлгийн нутаг байгаамаа. За ийшээ яг ерөөдөө танилцъя тийм ээ. Энд бол одоо бас энэ болон бол их гоё болон биш үү? За хуучны одоо энэ болохоор төрийн сүлд байна. соёлын төв байгуулагдахад хөрний ордон нэгтгэр байгуулагдсан. Өнөөдөр одоогор бол бүзэн үзмэр хэлбэрээр энэ байршуулсан байна. Тийм байна. Энэ их бас гоё сэлбэртэй юм юу исэн биш үү? За хуучны одоо сүх жанжны хөшөө байна. Ленин багшийн хөшөө одоо чээж баримл байна. За энэ болохоор юм гар урлал байна. За энэ болохоор эсгийгээр урлсан Бямб цэцэг гэдэг хүний хийсэн. Манай Сүмбэр сумын лого бас иргэн Сүмбэр сумын лого юм уу тий? Сумынхаа музейд байна. За энэгээр бол одоо энэгээр бас манай сумаас түрэн гарсан алдар гавьяатууд ажиллаж амьдарч байсан хүмүүсийн маань хөрөг зургууд байгаамаа. Тийм байна. Хуучны одоо за энэ ч манай Төв аймгийн за энэ жишээ юм бол эрхлэгч хийжсэн аймгийн засаг даргуулсан Инкот ба. Инкот гэдэг хүн байна. хооз Тэгээд энэ бол амар жаргалгүй гугаад үе үеийн дарга нарын зураг. за энэ ч одоо Октябрь сангийн аж ахуй гэж байсан. Октябрийн сангийн аж ахуйд ажиллаж амьдарч байсан хүн байна. За ийшээ болохоор бас одоо Октябрь сангийн аж ахуйд ажиллаж исэн хүмүүсийн зураг байна. Газар тариалангийн даргаадын хамт олонны зураг л. За энэ одоо хуучны гоё шатлар хөлөг ширээ байна. майг ширээ сэлбэртэй майг ширээ хормын ордон зориулжсэн. За энэ жижиг гэр биш үү? Отрын зориулалтаар ашигладаг жижиг 3 артай жижиг гэр. Манай сумын иргэн лав төрждөг хүн манай сумын. За 3 өвөртэй хоньны. За манай сумын өндөр настай Зин гэдэг хүний хотноос олгосон 3 өвөртэй хоньны. За энэ хуучны ангри өвөр байна. Янгэр Энэ бас жишээлх юм бол 2006 онд совсон очроо даваатаас олдсон ийм зэрэг ивэр байна. Ангри ивэр. За энэ бол одоо 1976 онд Эрдэнэ үлэг гэдэг хүний эргэлж байсан авч шүү дээ. үе үеийн пенс тоглоулагч, кассет тоглоулагч, ферсток гэж нэрлэдэг байсан. Гэ байна. CD уншуулагч. Тэг үе үеэр гэж байна. Энэ болохоор пенс тоглоулагч нэг яг үе үеэр ирэмблээ тавьсан байна. Тэдний зарим нь л ажиллана шүү дээ. Зарим нь л ажилладаг. За энэ одоо хуучны ойдлын машин байна. Энэ болохоор манай Сүмбэр сумын шүлэг манай яруу найрагч гэх юм уу. Тэд нэр зохиож сумынхаа музейд хадгалж байсан. За хуучны одоо бас хальснууд байна да, киноны хальснууд. За энэ хальснууд дотор болохоор Тунгалаг, Тамир, Сүхбаатар гэх зэрэг кинонуудын хальс бол байна. За энд хөөрөмжөр кино гаргадаг байсан. За ийшээ сонирхлоо. За энэ Доргоны арьс 2008 онд 2006 онд үнийг арьс гинэ. Ийм гоё арьс. Нэг нь нохоод дорго, нэг нь модны дорго гэд хоёр янзын доргоны тулгамдсан арьс. Энэ уурга шүү дээ. Энэ загсны нэлийн дээр үед хэрэгжүүлсэн. Загсны уурга байна. Таны энэ ойр авчин ямар гол вэ? За манай энэ ойр загдлын гол гэдэг. Тэр голдод загас байх уу? Ерөнхийдөө загас бол байгаа. За одоо энэ бас
хуучныхаа сайхан зоодог шуудгийг байршуулсан байна. Хуучны модны шатар байна. За ийшээ болохоор энэ буу болохоор Дармагийн Баянчин гэдэг хүний хэрэгжилж байсан юу гэдэг вэ? Калевер боо энэ. Дасцсан калевер гэх юм уу? За харгуу зураг хэлээс. Гэт манай сумын иргэдийн маань эдэлж хэрэгжилж байсан эдгээрийн зөвлөдөөс сумынхаа мэдээлсэн байгаамаа. за сүмбэр сум дээр байдаг. За манай хойдлын ууланд бол нэлийн алтны ордтой тэр алтны ордод дээжсэн энэхүү сумынхаа музейг байршуулсан модтой чулуу нэрлсэн юм чулуу байна. Тэгээд тэрийгээс хүмүүсийн чулууны цуглуулга. За энэхүү ясны цуглуул болохоор 4 метрийн гүнээс олдож исэн. Зойрны нөхөж байгаа. Яг одоогоор ямар нэгэн шинжилгээнд бол өгөөг байгаа. Энэ ямар нэг амьтны соёо чулуутсан шүү таараа. Зөв байна. За баян байна. Энэ одоо за энэ баар болохоор нартын хөвлөж гэж манай сумын нутагт орш нутагт хөхөө гэдэг хүн шонгийн хөвж байгаа. айгуу том бар. Сүмэрч ороод энэ хүү баарыг Энэ одоо хэддгээр үеийн бар юм бол тоо. энэ одоогоор шинжилгээнд өгөөг байгаа. Ойрон зөөрөд нэг 100 гаад жилийн түүхтэй байж магадгүй гэж үзэж байгаа. Тэгээ одоо судалгаанд хамрагдаг амчтай хэдэн жилийн түүхтэй байж магадгүй шүү дээ. Тэ. За энэ хуучны дээрийн Бичгийн машин байна дээ. Одоо хүртэл энэ дээр зарим хүмүүс бол юм хийдэг. За ийм гоё хуучны сэлбэртэй ширээ байна да. За баярлалаа. За баярлалаа. Зархим үд үзэгчтэй монголчуудаа Монгол хурныг танилцуулах зорилготой Монголын хамгийн үзэгчтэй Сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Төв аймгийн Сүмбэр сумаас бэлтгэн өргөж байгаа. Сүмбэр сумынхаа иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Бат Бэлэгтэй уулзж танд өдрийн мэнд хүргэе. Танаас сум хэдэн онд байгуулагдсан, одоо хэрхэн яаж хөгжиж байгаа талаар танилцуулна. За, Монгол улсад Атар газар эзэмших 2 дугаар аяны хүрээнд 1977 онд Төв аймгийн Сүмбэр сум мөхтөр сангийн аж ахуй маань үүсэн байгуулагдаж байсан юм аа. Түүнээс хойш одоо өнөөдөр орон нутг маань 40 гаруй жилийн түүхтэй үйл ажиллагаа явагдаж байна. Сум сангийн аж ахуй үүсэн байгуулагдахад анхны шам татаж байсан эдэр залуу тариаланчид маань өнөөдөр азаа бурал тариаланчид болсон. Түүний үр хүүхдүүд маань бас удам дамжсан ахмад тариаланчид болчихсон. Өдгөө ачцыг нарна одоо газар тариалангийнхаа үйлдвэрлэлийг эд эрхэлж ингэж үе удмаараа сум орондоо ажиллаж амьдарцгааж байна. Мөн сум сангийн аж ахуй маань одоо үүсэн байгуулагдахад илгээлтээр ирж ажиллаж байсан анхны ажилчид, анхны малчдын маань үр хүүхдүүд ч бас орон нутгтаа үргэлжлүүлэн ажиллаж амьдарсаар мянгат малчингууд, улс аймгийн аварга малчингууд тэр хүний ажилчид олноор төрж сум орон нутг маань өнөөдөр өсөн дэвцээр байна. Тэгээд сүүлийн үед сум сангийн аж ахуй маань ард иргэд залуучууд маань эвлэлдэн нэгдэж бас үр хүрээлттэй ажиллахыг учир холбоолыг ойлгож ингэж ажиллацгааж байна. Сумд маань өнөөдөр одоо ногоочдын бүлэг 4-өөр байгуулагдаж мөн одоо малчт маань бүгд хэсэг олон хамтарч ажиллаж бичээрээ хамгаалах үйл ажиллагаагаа хамтран явуулах одоо тэжээл ургамлаа хадлангаа бэлтгэх ийм бүхэл ажилд хамтран ажиллах ийм суурь нөхцөл бас тавигдаад үйл ажиллагаа маань өргөцсөөр байна. Мөн одоо төрийн байгууллагууд маань ард иргэдтэй үйлчлэгээгээ чанартай бүтээмжтэй байлгахын төлөө бас засвар үйлчлэгээгээ хийж ард иргэдийнхээ ая тухтай амьдралын төлөө үйл ажиллагаа нь хэвээ явагдаж байна. Сумын иргэдийн төлөөлөгчтэй хурлын өнөөдөр 15 төлөөлөгчтэй 5 тэргүүлэгчтэй үйл ажиллагаа явуулж байна. Тэгээд 2016 оны орон нутгийн сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан сумын хурал маань байгуулагдсанаас хойш 9 удаагийн том хурлаан зохион байгуулж 100 гаруй тэргүүлэгчтэй хурлаан зохион байгуулж 150-аад асуудлыг одоо хэлэлцэж шийдвэрлэж орон нутгийнхаа хөгжлийн төлөө бас ажиллаж байна. Сумдаа сайхан амьдрыг манай нэвтрүүлэг маань ер нь суманд ямар нөөц болцоо байна? Яавал сум орон нутаг
хөгжих вэ гэдгийг одоо эрэлхийлж ингэж явж байгаа. Тэгэхээр сумын ард иргэдээс ямар санаачлаг гарч ирж байна? Сумын иргэдийн төлөөлчдийн хурлын хамт олон бас ямар асуудлуудыг энэ хугацаанд хүлээж авч шийдвэрлэв. Цаашдаа бас тийм ээ энэ сум орнуудыг хэрхэн яаж хөгжих вэ? Ямар нөөц болцоо байгаа вэ? Ард иргэдээс бас ямар санаачлаг та бүхэнд ирж байна? Одоо орон нутгийн маань онцлогтой холбоотойгоор сүүлийн үед одоо газар тариалан малаач ахуйн үйлдвэрлэлээ хослон хэрэгжүүлэх нь малаач ахуйгаа бид нар эрчимжүүлэх нь одоо нийт тэргүүний чухал шаардлага байна. Сумын одоо удирдлагууд сумын хурлын зүгээс бол энэ бодлогоо гаргаж газрын тухай бодлогоо одоо баталж гаргалаа. Мөн одоо иргэдийнхаа санаачлагын дээр тулгуурласан бүлэг хоршоо болох түүнийг одоо зээл тусламжаар дэмжих бүхий л одоо асуудлын дэмжих үйл ажиллагаан дээр шийдвэрүүдээ гаргаж ажиллаж байна да. Төрийн байгууллагууд дээр минь болохоор одоо 100 хүүхдийн цэцэрлэг 2018 онд бүр ашиглалтанд орлоо. Энэ цэцэрлэг маань ашиглалтанд орсноор сум орон нутгийн маань одоо цэцэрлэгийн насны бүх хүүхэд цэцэрлэгтээ хамрагдах бүрэн боломж бүрдсэн. Хүүхдүүд маань цэцэрлэгтээ бүрэн хамрагдаад ирэхээр ард иргэд маань бас одоо ажилд хөлбөмбөрөө хийж ая тухтай амьдарч орлогоо нэмэгдүүлэх одоо ийм боломж үндэс суурь бас бүрдэж байна. Мөн одоо эрүүл мэндийн төв дээр их засвар маань хийгдсэн. Эрүүл мэнд маань өнөөдөр одоо ер нь өвчтөн хэвтгэхэд бүх ая тухтай нөхцөл бүрэн хангагдсан. Одоо дотроо ариун цэврийн байгууламжууд тайварлсан. Дээрээс нь одоо шинжилгээ онцлогооны аппаратууд юм бас зохимжээр бүгд бүрэн болж ингэж ажиллаж байна да. Цаашдаа Төв аймгийн Сөмбөр сум хэрхэн аж хөгжих вэ? За ямар ч сан одоо хойшоо чиглэлийн магистрал зам явж байна. За Дархан, Баруун хараа, Улаанбаатар хоттой ойрхон гэдэг утгаараа давуу тал их байгаа хөх тийм ээ. Хуучин бас уламжлалт одоо сангийн аж ахуй байхад одоо тийм ээ сүү болон төмсгөл олон сан бүтээгдэхүүнийг бол дотоод зах зээл рүү гаргадаг байсан. За үүн дээрээ тулгуурлан ямар нөөц болцоо байгаа вэ? Орон нутагт маань ямар ажлын байр одоо бий болох боломжтой вэ те? Цаашдаа хөгжлийн чиг хандлагыг танаа сумын хамт олон хэрхэн яаж одоо төлөвлөж ажиллаж байгаа вэ? Сум сангийн аж ахуй маань анх байгуулагдахтаа л одоо сүү Монгол улсыг сүү төмсөөр хангах ийм чиглэлтэй байгуулагдсан аж ахуй. Тэгээ энэ уламжлал маань одоо ч үргэлжилсээр иргэд маань одоо өнөөдөр өдөрт 7-8.5 тонн сүү үйлдвэрлэж Улаанбаатар хот болон бусад хот суурин газруудын зах зээл дээр нийлүүлж байна. Мөн одоо төмсний үйлдвэрлэлээр ч гэсэн аймагта эхний 3 дугаар байранд байнгын орж байна. 2018 оны ажил үсээрээ манайх төмсний үйлдвэрлэлээр аймагта 3 дугаар байранд орсон ийм амжилтыг бас гаргасан байгаа. Тэгээд иргэд маань ч гэсэн ер нь голлон одоо эрчимцэн малдач хуу сүүний чиглэлийн одоо өхрөө премьерүүдээ өсгөж байна. Мөн одоо төмсний үйлдвэрлэлд төмс хүнсний ногооны үйлдвэрлэлээ нэмэгдэх тал дээр ингэж ажиллаж байна. Ер нь одоо газар нутаг багтаа сумын хувьд малдач хуугаа эрчимжүүлж газар тариалан малдач хуу хоёроо л одоо хослон хөгжүүлэх нь хамгийн зөв гарц гэж ингэж харж байна. Тийм болохоор ч одоо өнөөдөр иргэдээ бүлэг оршоо болон нэгдэж хамтарч одоо үр дүнд хүрэхэд их суурийг тавьж ажиллаж байна. За баярлалаа. Тэгэхээр манай нэвтрүүлгийн бас нэг сайхан хэсэг байгаа. Ингээ уулзсан танилцсан хүмүүстэй боломж олгодог. Та энэ завшааныг ашиглан Цэнхэр дэлгэцээр 21 аймаг 330 суманд суугаа. За оюутан ахуй цагийн найзууд, за ах トゥ төрөл төрөсөд нутгийн угуул сугуул зон олондоо энэ сайхан нэвтрүүлэг гарах өдрийн чин сэтгэлийн мэдлэгийг төвшүүлнэ. За Төв аймгийн Сөмбөр сум октябрь сангийн аж ахуйд би 19 наснда одоо агр тэглэгч мэрэгчлэлт эзэмшин энэ орон нутгийн одоо жинхэнэ алтан үеийнхэнтэй хамтарч ажиллаж байна. Тэгээд 30 одоо 4 жил энэ орон нутагта амьдрахтаа орон нутгийнхаа иргэд та бүхний тусламж дэмжлэгтэйгээр үдий зэрэгтэй ажиллаж амьдарч яваадаа бахархаж байна. Орон Сөмбөр сум октябрь сангийн аж ахуйгаар оголсон орон нутгийн одоо уугуул иргэд та бүхнийг орон нутагтаа хүрэлцэн ирж эзэмсэн мэрэгжилд одоо мэдлэг чадвараад ажиллаж орон нутгийнхаа хөгжлийн төлөө хамтдаа зүтгээрэй гэж уриалмаар байна. Энд ирж ажиллаж амьдарч байсан бүтээлч одоо иргэдтэй бас ажлын өндөр амжилт хүсье.
орон нутагтаа өнөөдөр амьдарч байгаа бүх сумын иргэдтэй бас өндөр ургац, арвин төл өөдөө сайхан байхын ерөөлийг өргөн төвшүүлмээр байна.